Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлаас 2020 оны 5 сарын 7-ны өдөр шинжилэн баталсан Монгол улсын их хурлын тухай хуулийн 38-р зүйлийн 38-р 2-р хэсэгт 2020 оны 5-р сарын 26-ны өдөр Монгол улсын ерөнхийлөгчөөс хэсэгчлэн тавьсан хоригийг төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 8-р сарын 19-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг ерөнхийлөгчийн томын газрын дарга шижиг танилцуулсан болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцэх явцад асуулт асууж үг хэлээгүй болно. Монгол улсын их хурлын тухай хуульд хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 61.5% нь хүлээн авахын зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын тухай хуульд хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Ажлын гисэн гишүүдийг танилцуулъя.